Япосын 108 жилийн түүхтэй Токио өртөөн дээр өнөөдөр арт гэр төслийн залуустай уулзахаар цаг тавилсан. 304 метрийн уртта энэ байгууламж дэлхийн 2-р дайны үед бөмбөгдөлтөнд өртөжсэн хэдий ч гэсэн яг одоо юу ч болоогүй юм шиг сэргийн засварсан төрхийг нь та бүхэн харж байна. Өдөртөө энд 4000 гаруй гал тэрэг метро дайран өнгөрдөг бол 500 мянган гаруй хүн мөн өртөгөөр дамжин зорчдог байна. YouTube сувгаа 6 жилийн өмнө англи хэл дээр Nargis Mongolian Cuisine нэрийн ганц контенттэй эхлүүлж байсан бол одоо 483,000 дагагч буюу subscribersтай түүний 70% нь дэлхийн бусад 53 орны үзэгч фэнүүдтэй. Ийм болсон арт гэр сувгийн залуус яг одоо энэ Токио өртөөн дээр ирж байгаа юм. Тэдэнтэй цөөн хором ярилцах завшаан тохиосонд тун их баяртай байна. Одоо ингээ хавсан бол дээшгээ хоёр дахраас дээшгээ жоохон шин харагдаж байгаа цаа. Ариун өрөөний ялгаатай харагдаж байна лээ. Тийм байна. Тэгэхээр сүүлд барууд хоцсон шихуу байж магадгүй юм байна тий. Тэгээд энэ стейшн дотор чи Японы бас хоёр ч ерөнхийсэд нөгөө буудалж амиа алдаж малцчихсан. Аа, 3 жилийн өмнө Монгол ярьсаг аваад явж исэн чи одоо 3 жил хэрэг айгүй хурдан хугацаа юм шиг санагдчихэнтэй тий. 2 жил нь баг ковид болоод ингээ явцсаар я та 3 жилийн дараа Японд уулзж байгаа да. Сонин ч юм шиг тийм. Сонирхолтой байна. Тэгэхээр нөгөө сэрэг нашаа Япосоо нэг битэр би бодчихсон л та Японд Токиод хийх юм байгаа үлээ гэдэг кисмаа хамбаа чиний блогийг устаадаг. Энэ боломж харуулаад суулцах гэж бодчихлоо. Одоо бас 4 жилийн өмнө буюу 2019 оны хавар арт гэрийн үүсгэн байгуулагч Явхаа хөтгөөр намайг мэдээцгийн сайтэд ажиллаж байхад анх ярилцчихсэн. Энэ үед арт гэр сууг маань дотооддоо төдийлэн сайн танигдаагүй ч гэсэндэ гадаадас бараг 122,000 дагагчтай гадаадын маш олон үзэгч фэнтэй олцсон байсан юм. Nargis Mongolian Cuisine, Views, Woodfired, Gear Session, Khan's Kitchen, Reaction Video зэрэг маш олон төрлийн тэм төрөлдсөн контентуудыг үйлдвэрлэн гаргаж эхэлжсэн үе нэ. Харин түүнээс хойшоо хагас жилийн дараа тус сувгийн од хөтлөгч Наргийн ахтай ярилцах завшаа мөн тохиосон. Энэ үед тус сувг 155,000 гаруй дагагчтай болж өссөн байла. Харин одоо тэдний сувг нь 483,000 дагагчтай болж тоон огцон өссөн байгааг та бүхэн харж байгаа. Тэдний ярилцлагын дэлгэрэнгүйг та description хэсгээс унших боломжтой. Би бүр ингээд тааждаа Японд уулзаж чадчихж байгаа нэг фэнүүдийн нэг нь надад амар баяртай. Зөндөө бол нэг Японд их залуучууд шеэрлсэн мэт л штрийг харсан аа. Харсан харсан Japan News манай зогсч байсан дээр Japan News дав шеэрлсэн байсан. Японд үдэх хүмүүс бас их захаа үйтсэн байна. Аа. Маш их захаа үйтсэн. Япон зар гэдэг би чир мөрөн дээр бүр Япон заран дээр явж байгаа. Зөндөө олон залуучууд. Тэгэл Японочууд Манайсэр юу Японд дээр юм болч бид нөлөө холбоц. Одоо нөгөө төр буцна гэдэг та ажид хэлсэн шүү дээ. Энэ хугацаанд одоо сайн хэлсэн 7-оос 7 орчим нэвтрүүлэг хийсэн. 6 нэвтрүүлгийн зорилготой ирсэн. Одоо бид нар бүрэн хэлсэн байна. Өнөөдөр нэг зураг, орой зураг авлаа. Та маргааш багчаа бид 6 нэвтрүүлэгтэй буцаж байгаа юм. Тэгэхдээ маргааш бас нэг хэсэг монголчууд бас үсэл тавиад бидэртээ нэг контент хийж магадгүй байгаа юм шиг байна. Тэгээд тулаан нэг төрөлтэй. Манай солонгосын айл бас яг тулаан нэг төрөлтэй. Энэ хүү арт гэрийн залуус маань энэ удаа солонгос дахь томоохон зэрэг авалтаа дуусгаад Японд ирсэн байна. Японд тэд 8 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн. Арт гэр төслийн үүсгэн байгуулагч Жавхлан Төгс. Дархвал аймгийн Уйгуул иргэн тэрбэр FM 106 радио болон орхон дуу бичлэгийн студиг байгуулж исэн туршлагатай өөрийн дархандах нөөц бололцоонд тулгуурлан Монголын үндэсний хоол хүнсний соёлыг дэлхийн нийтэд сурталчлах зорилго тавьсан нь өдгөө энэ чадварлаг багийг бүрдүүлж энэ амжилтанд хүрэх эхлэл нь болсон. Арт гэр төслийн хөтлөгч Наран Баатар Англи хэлний багш мэрэгчлэлтэй тэрбээр хүмүүнлэгийн ухааны их сургуулийн дархан салбарт 10 гаруй жил багшилсан туршлагатай. Түүний гадаад байдал, англи хэлнийх нь дуудлага, нөхөрсөг, наргаанч байдал нь түүнийг маш хурдан од болох замналд
хөтөлсөн гэж надад санагддаг. Арт гэр сувгийн олон танигдж таалагдсан хамгийн гол хөшүүргүүдийнх нь нэг яг аргагүй Наргийн ах юм. Арт гэр төслийн хөтлөгч Баяса мөн Дархуул аймгийн Уугул тэрбээр Италиасад 2 жил гаруй хугацаанд галтгоонд ажиллаж өөрийн хоол хийх хоббиг хөгжүүлсэн дууны найруулагч, саунд инженер мэрэгчлээ гэсэндээ яг өөрийн нэрийн Kans Kitchen гэд контентстой Монгол дээл хит утгатай морин оноож явж байгаагаар маш гоё дүрслэгддэг. Тэгээд хэр очиж ганцаараа хоол игээд трийг одоо хүртэж байгаа тэр зураглал бол маш гоё харагддаг. Устсан байна тий. Арт гэр төслийн хөтлөгч болдоо. Мэргэжлийн тагаач тэрбээр Дархуул аймагт өөрийн мэргэжлээрээ ажилладаг. Арт гэр сувгийн хамгийн олон үзэгчтэй контентуудын нэг Бодог Voice цувралын гол тагаач. Монгол үндэсний хоолны соёлыг орчин үеийн хоолны соёлтой зохицуулан хийдгээрээ тэрээр алдартай нэг. Японд ирсэн багаас дурдахгүй өнгөрч болохгүй нэг хүн бол Зүгичин Томоко. Арт гэр төслийн багийн Японы устдах аяллалын дэмжигч Томокогийн Зүгийн бал брендийн үүсгэн байгуулагч тэрбэр энэ удаагийн аялалд залууст газарчлах, хилмэрчлэх буюу орчуулахаас эхлээд маш их зүйлээр тус өргөж байгаа. Мөн тэдний багт энэ удаа зураглаач Нацаг Дорж Ган төгс болон менежер Ивана багтжээ. Хөшигний арт, камерны арт ихэвчлэн байдаг ч гэсэндэ контентуудын хамгийн чухал хэсгүүдийн нэг болсон залуусыг та бүхэн одоо харж байна. Японы үндэсний хоолнуудаа сонсож үзсэн байх ямар байна да? Дэ чүү шүү. Маш сайхан. Далайн гаралтай бүс их байдаг. Захсаал бүс их. Түгээр нь сүр шилээ. Түгээр нь шилээ. Идэт юм байна, таалагдсан сайхан амттай. Юу, үнц Монголд ер нь Япон хоолны газрууд бас байдаг шүү дээ. Тэгээд тийм Монголд одоо идчихсэн Япон хоолнуудаас жоохон өөрч юм шиг тэмдэглэж байна. Оо, байгуул байлаа шүү дээ. Яа зүгээр зарим нэг онцлогтой хоолнууд бол өөр байх, өөр юмш болох байх. Аа жоохон Монголд байдаг одоо жишээ нь рамен гэж ч юм уу. Тэр жоохон төстэй үү гэдэг тий. Энд их одоо яг хийж байгаа орчч ор бах цах нь ари бол шалтгаан. Бид үүд чинь гар хэлчихсэн. Токио шилдэе. Токио, Нагоя, Окинава гэсэн маршрутаар яваад уцаа Токиод ирж байгаа байхгүй юу? Энд дундаас Окинавагийн хоол харин айгүй өөрмөс сонгон байсан. Окинава Японд явж ирсэн их тус онцгой юм биш үү? Ер нь хоол ч өөр соёл ч бас жоохон жоохон юм өөр юм байх. Тэгээс бас яг Окинава ч уд бас Японы хамгийн өндөр настай хүмүүс тоочдог юм байна. Заавал тэ тийм үнсэрнэ аа тийм арилын хүмүүс доош тийм доош гэж хэлсэн. Өнөөдөр Окинавад ордог гэж хүмүүс яаж байна? Өнөөдөр бас метрос ингээд одоо ицэр явна энэ. Энийг одоо таамсч үзсэн. Багааны мастаа карэ. Oh my god. Багааны мах ицэдсэн таагаар. Би жоохон ицсэн байж магадгүй шээ. Энийг бид дөрөв манай дөрөв хүн иш орчих. Амсаж үзэх гээд нэвтрүүлгээ явж байгаа. Тэр мэнд машин тухайд хэлчихэж байгаа. Тэрний хоол хүнсний сонирхолтой хоол хүнсийг бас зөвсөн. Яг энэ бүхэн хүнээс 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 баавганы макс дээ. Ихэд баавга байдаг. Тэр бол яаж их баавга байна. Яаж ихтэй бас хаалтаа баавга юм байдаг. Бага юм байдаг. Одоо эгүүртэй байгаа юм байна. Одоо эгүүртэй бас сурчлал ингээс бичээд явуулдаг юм тийм. Японд амьдардаг монголчууд энэ талаар сурчлал хийгээд тэгээд тийшгээ явуулдаг. Солонгосын бичлэгнүүдийг үзсэн чинь та яг нөгөө Монголоос хэд хэдэн хоолныхаа хэрэгслүүдийг шууд авч ирсэн юм шиг тийм. Японд ер нь ямар богцтой вэ? Богцонд нь юу хийж авчрав? Одоо явуулсан ч болов уу? Чолоо авчирсан. Чолоо авчирсан. Шарт тас. Шарт тас. Яг ахын чинь борцтой ирсэн юм байна. Тийм. Хэрхэн ялгаа гаргахад асуудал гарсан нь? Жаахан гэхдээ солонгосын хувьд бол юм чанга байж магадгүй. Яг огт борц авч байгаа юм борцоос оруулах гэсэн. Хорошо болсон мэт л тийм. Дилтэг болсон гэсэн. Хитэр шээ. Сайн. Аа, өндөр өссөн тийм.
бүртэл хүмүүс авчираад байгаа юу? Дараа бүртэл яваад дараа. Хэрчэлс та яаж та тай. Хон дарга багчаа. Одоо дөрөв дахь удаа өдөр охт нь нөгөө юу? Зоо багнаас ямар алга вэ? Зоо борж байсан. Ямар алга вэ? Зоо борж байсан. Тэгээ гадгшаа юм гэдэг чинь өөрөөсөө одоо хүссэнсээгөө Монголынхаа соёлыг, Монголынхаа нүүрсээрээ олоод явж байгаа шүү дээ. Ер нь юун дээрээ илүү одоо ач холбогдлогоо, юу харуулчих юмсан, юу одоо ингээд мэдүүлчих юмсан гэсэн бодолд явж. Мэдээж бас хитрхийн нэг тийм туйширахгүйгээр тий одоо юун дээр ач холбогдлогч явж байгаа вэ? За, ер нь арт гэр сурч өөрөө арт зорилготой бас гаргацтай Монгол соёлоо тэгэхээр та Монгол хоолны соёлоо танилцуулах юм. Зөвхөн юу хийсэн юм зог. Тэр юм чүсэл яваад одоо тодорхой төсөлтэй ажиллаа явж байна. Одоо бол ингээд анхаар тухайн үеэс жил тутам, сар тутам өдөр хоног тутамаар манай одоо үсэлт одоо өсөж байгаа гэдэг үзэгчдийн доош нэмж байгаа учраас энэ яг энэ жилээс ингээд их байна нэг хэрэгтэй. Кроон дэ цаашлаад Монголынхаа хоол зүйлээ бас нэлээд зөвшөөрөлтэй байгаа аяллуудыг хийсэн. Гэхдээ олончлын үсэг нь бас өөрчлөж байгаа үүдч гэсэн. Гэхдээ нэг подкаст нас нь бол арт гэр зүгээр бас Монголын тухай хийсэн юм. Яг нь одоо хамгийнхаа үзэгчтэй бас зориулж цэн орныхоо соёлыг хэлээд үзүүлэх. Тэр соёлтой холбоотой хоол болны бүтээлүүдийг бас хийж бүтээхтэй. Энэ давхар зорилттой байна. Монголгээ туршид өөрөө зэрэгтэй дээ. Ингээд туршид Монгол үндэсний юм гээд яваад байгаа гэж байна. Тэгээд дараагийн бас нэг том яриад байгаа зүйл бол олон улсад бас тэгээд олон улсын соёлыг бас танилцуулдаг болноос ингээд өөр болж чаддаг. Ийм продакшн, ийм суу байх ёстой гэж үзсэн шиг байна. Япон хоолны соёлыг өөрсдийнхөө үзэгчдэд монголчуудаа мөн монгол хоолны соёлыг ончуудад бас нас овгийн үздэг одоо олон 10 орны үзэжтэй. За үзүүлэлт хийхэд яа тодорхой байх вэ? Энэ яг нь аналитик нь бас хийж гарч ирдэг. 70 хүн гаднаас үздэг, 30 хүн Монголоос үздэг. Гэхдээ 70 хувиа задлахаар бараг 50-60 хүн бас. Зөвхөн 60-70 хүн бас. Япон бол үхтийн 10 дотор орох гэж байна. Япон 10 орох. Америк бол Япон байна. Заримдаа тэгээд Орос бас их өндөр орж ирдэг. Тэгээд энэ тийм зүүн өмнөд Аз, Канад, Солонгос гэж байна шүү дээ. Тэгэхээр ер нь ирээдүйд бол бид Монголын сум гэсээс илүү ер нь нэг тийм одоо энэ тавцсан гэж ярих юм. YouTube-ийн тавцсан дээр байгаа нэг тийм international олон улсын шинж чанартай мөнгө ажилтай контентуудаа хийдэг нэг тийм сум болж байгаа болохыг харж байна. За манай хоёр нүүр царай. Хоёр манай юм яриа. За тэгээд бас өөрийнхөө соёл бас дээдтэй өмсөд ирсэн. Дээдлүүдээ өмсөд ирсэн. Хүмүүсээс гайхах шавар маш сайхан одоо уцсан гэдэг. Болтош учраас тэгээд сонирхож байгаа. Тэгээд бид энэ шахуу нөгөө Монгол элементтэй бид хэлцэж шахахгүй. Манай контентын нэг ядуу бас ерөөсө тэр болохгүй. Насаа бид нар Монгол хэл зарч ирсэн. Ямар нэгэн байдлаар уян шиг гэж бодлоо. Энэ бүгд манай энэ одоо хэлцээ бүтэцтэй чинь. Бидний үүсгэсэн бүгд Монгол хэл. Тэгэхээр
Монгол хэлмээ, Монгол агуулгаа бол ингээд том заавал ингээд бариад явна. Ингээд хөсөлтэй байсан. Янз бүрийн хүмүүстэй соёлтой хэлцээд ингээд ийм аялал уртаяллыг одоо ингээд хийж байна гэсэн. Японд ирээд яг одоо зүгээр өдөр тутмынхаа ахын энэ байгаа байдал соёлоос нь гайх шиг хүлээж авсан ч юм уу, гоё санагдсан, сонирхолтой санагдсан юм юу байна даа? За яриад байна. Юу нэг хүн гай болохгүй, хүн хүнд төв болохгүй гэсэн амталтай үзүүл юм шүү. Тэр бүр тулцсан. Аа. Тэр ч юм гэрч байна уу юу? Бид ч чинь нөгөө бие биед байгаа гай болж байгаа. Гай нэг гай болохгүй гэсэн юм байна. Нэг юм хийхдээ уусаа тулц хийдэг. Уусаа. Зорьсон юм одоо бие хийхдээ юм амжилттай. Яг тийм юм дээ шүү дээ. Тэгээд яг хүн туслах талаар одоо юу чинь жоохон юм ойлгохгүй байна шүү дээ. Одоо асуух гэж байна. Одоо юу гэсэн юм бэ? Тийм. Уучлах төсөл байгаа юм чинь. Би бид одоо чинь нэг Монгол хүн тийм ярьсан шүү дээ. Юус 10 20 жил амьдраад үнэхээр сүултэй юм хэцүү. Одоо нэг тамирчдынхаа их ашигын өмнөөс бас дуурах цаг болсон байх тийм ээ. Хамгийн чиглэлтэй юм яг. Бас нөгөө юу юм японочд ч айгүй хэцүү хүмүүс шүү дээ. Бас нөгөө тийч ингээд тэлхийрээ ихгүйгээр нут муутай харц марцаар ингэж тийм муухай харч мараад тийм нүдэн үдэгтэй хүмүүс шүү дээ тийм. Тэр нь бүр амар тод харагддаг болсон. Надад after корона жаахан хэцүү санагдчих. After корона амьдрал. Тэгээ нөгөө ресторануудын ажлын цаг нь бонгон болчих шүү дээ. Бонгон болсон тэр зэрэгтэй байгаа юм шиг байна тийм. Тийм баха. Энэ тань шүү дээ. Шинэ дээр одоо дээр шинэ бодлогын гороос ажиллаж байна. Чи хаа гол явж байгаа нэг хүмүүс байна шүү дээ. Сагтаа хүмүүс харсан гэж байна. Хацгаатай гарсан. Орон зайсаа хийх юм даа. Одоо жиг өөр юм ярьж. Яг нь зам нь алаа. Тэгээд тийм нэг такси зогссон, цогж явсан такси зогссны арыг нь хараад онгоосоо нэг нэг өөлч нь лээ. Энэ цаг нэг хэлж хэлээ. Танил мэдрэмж авсан. Энэ юу юм бэ? Хувцас хаг болгоо. Наатай. Шороо юм байна. Ята шумбол нагт байна. Ята шумбол нагнаас байна. Эвгүй шумбол нагттай. Нэг хазуул баг 10 хоног тэр нь явдаг. Тийм шумбол байна. Ялаа багхгүй. Ялаа жоохон хавар. Байдаггүй газар аль байх болох. Хогны савн байдгүй байх. Жамнууд нь амар да тий. Зөндөө байдгүй. Жамтай юу? Тэгээ жамнууд нь нэг тав нисдэг. Та яг үгүй. Чаа юу дээ? Өдөр дэж хартаа мөн үү? Нөгөө өвөл хоол бичдэг, цун болохоор биш. Нөгөө тэр үү. Юу. Саний маань зү байр маард бол алдахгүй тэ байна. Чи хатас нисэж явж байгаа. Шөнөөс. 23% нь багы цур газар төлөж чадчих юм шиг. Гоо.
Тэр Монголтой харьцуулах бол хамаагүй таарах. Энэ хасан 23 хүнийг ярьж байна. Тий, 23 хүнийг ярьж байгаа юм. 23 удаа хэлчихсэн. Аа тийм шүү дээ. Нөгөө дахин үтэн хөвч амьдрах нөхцөлгүй одоо нөгөө Японы уулт ийм юм байна. Тийм учраас энэ байшин барилгууд нь маш шивчихгүй. Араад нөгөө үсгэл жижиг юм байна. Ари хүмүүстэй Джонсонд ороо суудлын хэрэгтэй. Тэгээд хаан газар явж байгаа гэж хүмүүс чинь өөмнө тийм ч их гасуур. Бэн яруу мөрөн жижиг юм байгаастай. Хүмүүс энэ чигээр яг манай үйлс байна. Ахи энэ дээр юм бас очдог. Өвчтөд мөнхтэй амар баяа явсан бол том Баа баа. Баа баа. Тэгвэл мэдээж нэг нийтлэг нэг ерөнхий нэг тийм асуу байгаад байна. Өрөөнд нь жижиг гин тий. Хан нэг сони цаасаар. Цаасаар. Одоо тэгээд бүх газар л угаад ийм байх тийм ээ. Тэгээд бичлэг бол үнхээр толтол ашиглаж байгаа энэ улс. Улсад дэлхийд түүчилдэг үстэй. Монголын шийдэл. Тэгэхээр робот бол татсан. Робот тас газар байгаад багш байгаа юм а тий. Өчтөө намайг робот дагаад багтуу. Нэрэ. Дараа нь биш үү. Яа. Аяа. Энэ саш хөвжл байгаа юм байна. Тэр хаяа явган суудаг 0 таарах байо. Аа, миний таарсан. Хараг. Юу цаашдаа юу Японд зөндөө ирнэ. Сонцтой. Эцэнэд энэ японочдын соёл миний сонтгоо шатсан. Дараагийн удаа зочлолтой манайхаар ирээрээ. Оо баярлалаа. Монголчууд таарч байна. Бид нар ирэх чинь юу нэр шүү. Монгол руугаа буцсныхаа дараа та дараагийн ус ямар ус байх бол нууц биш үү? А юу нэг залгуудад бид юу сэр яриад байгаа. Америкийн нэгэн улс руу Японы хойс. За тэмдэглэлийн фэнүүд одоо хүлээж байна. Европ ч манай фэнүүд. Европ руу бас ирсэн намарч байна. За үнтэн цагаас амдаа зориулсан нь тест. Үнэхээр их баярлалаа. Амар баяртай. Ах манай ярилцлуудыг авчихсан сэтгүүлч маань байгаа маа. Манай дахин үзсэн юм. Тийм шүү. Одоо ингээд дахин залгаа. Ийхүү бидний уулзах цаг өндөрлөж, арт гэрийн залуус маань дараагийн зөрг авалтын талбар руугаа явцгаасан юм. Ирэхчил Японсад иргэн уулзцгаая.